За, сайн байцгаана уу? X5 podcast-ийн маань ээлжит нэгэн дугаар эхэлж байна. Тэгээ өнөөдрийн зочин маань тун сонирхолтой зочин ирсэн байгаа шүү. Та миний зүгээс хэлэхэд бол та бүхэн энэ дугаарыг бүр яг бүтэн үзээрэй гэж хэлмээр байна. Тэгээ зочин маань хүрэлцэн ирсэн байна. Тэгээд өөрийгөө товчхон танилцуулаач. За, намайг Жайна гэдэг. Миний мэргэжил юу вэ гэхээр психосоматик анагаах ухааныг судалдаг психосоматологч хүн байгаа. Хүний сэтгэл зүйн блокийг тайлагч. Миний үндсэн мэргэжил маань эмч мэргэжтэй, 2014 онд анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийг төгссөн. А дараа нь хавдрын эмчээр төгсөөд психосоматик чиглэлийг сонирхоод Казахстан улсаас суралцаад төгссөн байгаа. Психосоматик анагаах ухаан гэдэг нь юу вэ гэхээр хүний сэтгэл болон бие махбодын хоорондох хамаарлыг судалдаг, мөн хүний сэтгэл болон амьдралд юу нөлөөлж байгаа хоорондын хамаарлыг судалдаг тийм шинжлэх ухаан. Тэгэхээр өнгөрсөн бүтэн сайн өдөр би нөгөө таны нөгөө үйлчлүүлэгчд болон те сургалтанд хамрагдж байгаа хүмүүсийн уулзалтанд очсон. Тэгээ тэнд маш сонирхолтой хүмүүсийн амьдралын кейс болон сэтгэл зүйн эмчилгээний арга барил гээд зөвлөгөөнүүдийг сонссон. Тэгээд их сонирхолтой юм байлээ. Тэгээд би асуултаа эхэлье. Тэгээд тэнд ингээ очсон хүмүүсээс ингээд янз бүрийн сэтгэлийн травма, тэрнээс нь улбаасан амьдралд нь ингээ гарсан асуудлууд ингээд яригдчихсэн шүү дээ. Гэтэ тэр бүх асуудлын бараг 80% нь хүүхэд байхдаа олсон травма те, хүүхэд байхдаа гарсан асуудлаас үүдэлтэй байсан гэсэн те, блокийн тайлгад. Тэгээд энэ яагаад ийм ингэдэг юм бол те, 8 наснаас өмнөх гэсэн байх аа те. Одоо миний ажиллаж байгаа миний практик дээр болохоор ихэвчлэн хүмүүс өнөөдрийн болж байгаа асуудлынхаа шалтгааныг хайдаг. Тэгээд надад ирэхдээ болохоор би ийм асуудалтай гэж ирж байгаа тий. Тэгэнгүүтээ миний хийх ажил юу вэ гэхээр өнөөдрийн болж байгаа нөхцөл байдал хаанаас үүсэлтэй гэдгийг тэр хүний одоо далд ухамсарын түвшинд ажилладаг байгаа. Тийм билээ. Маш сонирхолтой байлээ. Тэр далд ухамсарын түвшинд ажиллахдаа яг асуудлыгаа хөөгөөд явхад тэр хүүхэд насандаа авсан тэр травма болон сэтгэлийн гэмтлүүд, за тэр хуримтлагдсан сөрөг мэдрэмж, сэтгэл хөдлөлүүд хүний одоо тэр оюун ухаанд хадгалагдаж, тэгээд дараа нь тэрний үр дагавар нь тэр хүний өөрийнх нь характер ааш зангаараа илэрж амьдрал дээр сөргөөр нөлөө үзүүлж ирдэг. Үйлдэл болж илэрдэг гэсэн тийм бас үйлдлүүд гардаг. Сөрөг проблемууд бас үүснэ тийм. Тий. Тэгээд яг 8 наснаас өмнөх нь бараг шалтгаалах нь 80% тай гэлүү тий. Тий, ерөнхийдөө 8 наснаас миний одоо яг ажиллаж байгаа практикийг үзэхэд энэ одоо сэтгэлийн блок гэж тайлдаг байхгүй юу? Тийм, блок энэ тий, блок тэр гацаанууд тий. Энэ нь ихэвчлэн 8 наснаас өмнө үүсэж байна. Тэгээд 8 наснаас өмнөх сэтгэлийн тэр гэмтлүүдийг ингээд янзлаад засаад өгчхөд өнөөдрийн болж байгаа асуудал тэр тэр засраад өнөөдрийн болж байгаа асуудал тэр тэр ноцтой, онцгой тий, гэмтэлтэй ийм ууртай бухимдалтай ч юм уу тэгж хандах нь ерөөсөө байхгүй болчдөг. Харин тийм тий. Тэгээд бас нэг хүн надтай ингээд жишээ нэг хүн тааралдчихсан байхгүй. Тэгэхээр ингээд асууж л байгаа юм л да, сэтгэл зүйч таньдаг сэтгэл зүйч байна уу гээл те. Тэг чинь тэр хүн ийм асуудалтай байгаа байхгүй. 2 3 сар нар нөгөө нэг уурхайд ажилладаг гэнэ. Тэгэл уурхайд явсан хойгоороо нөгөө эхнэр нь үлддэг. Тэгэл ажиллачаад ирэхээр өөрөө тэгж хэлээд байгаа байхгүй хамгийн гол нь. Би ингээ өөрийгөө мэдээд байна. Манай эхнэр уг нь зөв зүгээр гэдгийг би мэдээд байгаа хэрнээ би ингээд хардаад тах юм. Тэг яаж зогсоох уу энэ тэр гээд жишээ нь ороод ирж байгаа байхгүй тий. Тэгэхээр яг нэг тэнд байгаа үйлчлүүлэгчдийг ч гэсэн харахад ер нь тиймэрхүү юм байлээ тий. Ийм проблем байгаад байна. Гэтэ би энийгээ мэдээд байна. Тэгтээ өөрийн эрхгүй үйлдээд байдаг. Тийм, үйлдээд байна. Энийг яах вэ гэ тий. Энэ болохоор одоо хүн хардж сэтгэл хөдлөл байгаа шүү дээ тий. Энэ мэдрэмж энэ нь болохоор ил ухамсараараа энэ буруу гэдгээ мэдээд байгаа. Эхнэр болохоор тэнд зүгээр байгааг мэдж байгаа. А гэхдээ нөгөө мэдрэмж нь өөрийг нь удирдаад идэг байхгүй. Энэ бол далд ухамсарын автоматар үйлдвэрлэж автоматар удирдуулж автоматар бүр тий байгаа тийм одоо програм гэх юм уу? Зөрчилдөөд байдаг тий. Өөр мэдээд байна гэдэг байхгүй. Өөрөө мэдээд байгаа. Энэ одоо хардалтын цаана нь юу байдаг вэ гэхээр миний одоо яг ажиллаж байгаа практикууд дээр ийм кейс байгаа. Хаягдахаасаа айдаг айдастай. Хаягдахаас айдаг, орхигдохоос орхигдохоос айдаг айдастай. Энэ болохоор өмнөх нөгөө 8 наснаас өмнөх дурсамжин дээр байгаа. Тэгэнгүүтээ өөрөө явангуутаа тий тэнд эхнэр гэртээ ганцаараа үлдэж штэ. Тэр одоо надаас өөр хүнтэй болчих вий дээ гэдэг тийм сэдрэл явагдаж байна. Сэдрэл. Одоо тэр травма болон блокуудын сэдрэлийн үе гэж байдаг, гештальтуудын нээгдэлтийн үе гэж байдаг. Тэр үеийг ерөнхийдөө сэтгэл гутралд. Ихэвчлэн орох гээд байдаг, сэтгэлээр унах гээд байдаг, сэтгэл зүй ингээд савлж байдаг. Гэтэл тэр процесс нь яг 8 наснаас өмнө болсон. Тий. Ямар нэгэн сэтгэлийн гэмтэл гэмтлүүд байдаг тийм. Гаднаас ямарваа нэгэн одоо 8 наснаас өмнө гэхээр тэр чинь нөгөө гэр бүлийн орчинд ихэвчлэн үүсдэг юм байна. Миний тий процессууд ааваасаа ээжээсээ, тэгээд аав ээжийн хэрүүл маргаанаас ч юм уу тий. Тухайн үеийн нөхцөл байдал. Тухайн үеийн нөхцөл байдлаасаа бол маш их холбоотой байдаг тий. Тий, ер нь бол энэ сэтгэлийн блок байгаа шүү дээ. Өнөөдрийн үйлдлүүдийн 80% нь тий хүүхэд настай холбоотой тий байдаг. Тэгээд би тэр нөгөө яриан дундаас бас нэг сонирхолтой юм сонссон байхгүй юу. Тэгээд энэ блокуудаас гадна, сэтгэлийн шархаас гадна нөгөө гэвлийн эхийн хэвлийд байхдаа тий хүртэл ингээд сэтгэцийн тэр нөгөө нэг блокуудаа авч байдаг гэх тий. Тий, одоо үйлчлүүлэгчдийн 50% нь бараг эхийн хэвлийд, манай үйлчлүүлэгчдийн 90% нь эхийн хэвлийдэх байгаа. Тэр сэтгэлийн травма, сэтгэлийн тэр одоо ээжийнхаа стрессийг мэдэрч санаж байгаа, санадаг. Энийг санах боломжтой. Санаж байх нь тий. Тий. Одоо энэ техникүүд нь байдаг байхгүй юу? Тэр үед юу болдог вэ гэхээр ерөнхийдөө ээжүүдийн жирэмсэн үеийн стресс хүүхдэд нөлөөлж хүүхдийн сэтгэл санаа болон тий. Тэр чинь нөгөө уураг байгаа үед ил ухамсар нь хөгжөөгүй ч гэсэн тэр бүх мэдрэмжүүд байдаг. Байж хөгжөөд байж байдаг. Тий. Тэгэхээр жирэмсэн эхчүүд стресстэй үед одоо мэдээж кортизол гормон чинь ялгарч байгаа цусанд тий. Тий, стрессийн гормон тий. Тий, стрессийн гормон. Энэ стрессийн гормон болохоор эхсийг нэвтэрч чаддаг. Эхс бол зохих хэмжээний ингээд шүүж чаддаг ч гэсэн урт хугацааны стресстэй жирэмсэн хүний энэ тэр одоо сэтгэлийн гэмтлүүдийг хүүхэд давхар яг би юм байна гэж мэдэрч байдаг. Би яг өөр дээр өөр дээрээ мэдэрч өөр дээр хүлээж авч байна. Хүлээж авч байдаг. Тэгэнгүүтээ тэр нь хүүхэд чинь нөгөө ялгаж салгах тэр ил ухамсарын юу нь хөгжөөгүй байгаа шүү дээ. Тий. Ухамсарт ухаан хөгжөөгүй байгаа юм чинь тэр мэдрэмжийг байгаагаар нь өөртөө блоклж авч байдаг. Шууд мэдрэмжээр шүүлтүргүүгээр. Шүүлтүргүүгээр ээж стресст ээж түгшиж байвал би аюулын нөхцөл миний аюулгүй хэрэгцээ хангагдаагүй гэдэг тийм мессеж байхгүй юу тэр нь. Тэгэнгүүтээ ерөнхийдөө аюултай нөхцөлд байгаа юм шиг сэтгэлийн түгшилт болон айдас блоклогддог. Ийм хүмүүс өнөөдөр нийгэм дээр яаж ийн вэ гэхээр юу ч болоогүй байхад өөрийн эрхгүй сэтгэл нь түгшээд Энэ бүр айгаад байдаг. Тэгээд сэтгэл түгшээд айгаад байдаг учраас юу болж байгаагаа ер нь ингээ эргээд бодоход тэр хүмүүс миний бүх зүйл хэвийн ажил мэргэжил. Тий, тэр ёстой сайн тий. Тий, одоо гэр бүлийн байдал бүх юм маань хэвийн байхад би сэтгэл түгшээд тэрнээсээ болоод ургуулan бодоод тэгээд ерөөсөө нойргүй байна. Нойргүйдэж байна. Тий, нойргүйдэж байна гэж байгаа байхгүй. Тий. Тэг би яг энэ дээр сонсч ирсэн байхгүй. Ялангуяа ийм сэтгэл гутралд орсон хүмүүсийн нэг ярианууд ингээ сонсохоор надад бүх юм байна. Гэхдээ гэл нэг ийм юм яваад байдаг. Тий, одоо нэг төрлийн шалтгаануудын одоо үндсэн тэр цөм нь тэр эхийн хэвлийд байгаа үеийн ээжийнх нь тэр стресс байх магадлал тэр нь хадгалагдаад мэдээлэл болоод үлдчихэнгүүт тий, яг тэгдэг. Ямар ч асуудалгүй байсан ч гэсэн ямар нэгэн аюул байна гэдэг тийм дохио ажиллаад байна тий. Дохио ажиллаж байдаг. А өнөөдрийн амьдрал дээр тэр эхийн хэвлийд байхдаа айдастай төрж байгаа одоо нярай үе тий тэрнээс хойш болохоор ерөнхийдөө амьдрал дээр нь үе үе тэрнтэй төстэй мэдрэмж авах болгон дээр тэр өөрийгөө хамгаалах инстинкт систем нь ажиллаж байдаг. Тий. Өнөөдөр одоо бүх зүйл хэвийн байгаа ч гэсэн энэ түгшил айдсаасаа болж тий эргэн тойрондоо ч гэсэн төвөгтэй байдлыг үүсгэдэг. Одоо жишээ нь хүүхэддээ өөрийн айдсыг хүүхэддээ өвлүүлж өгдөг байхгүй юу? Болгоомжтой яв тэг инг гэл хэт хяналт тавих гээд байдаг. Тэгэхээр нэг ёсондоо яг нөгөө би нэг дээрс нэг сонсч ирсэн харин яг нэг ийм үйлийн үүрийн процесс үүсгээд байдаг гэх тээ. Ээжээсээ ямар нэгэн одоо ийм стресс травма авсан бол тэрийг өөрөө бас хүүхэддээ өгөх гээд байдаг тий. Тэрийг аль нэг үе дээр зогсоох ёстой тий. Тэгээ бид нар бол одоо өөрсдөө л өөрсдөдөө ажиллах хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ бол үл ухамсарлахгүйгээр автоматар үйлдэгдээд байдаг. Хүн өөрөө өөрийгөө анзаардаггүй энэ үйлдлүүдийг хийж байхдаа. Тий, одоо жишээ нь ийм ээжүүд байдаг байхгүй юу, хүүхэддээ би ингээд уурлаад гар хүрчээд байна. Зодчоод байна. Өөр эрхгүй л уурлаад байна тий. А гэхдээ би дараа нь маш их гэмшдэг. Буруу гэдгийг мэдж байгаа. А гэхдээ энэ үйлдэл ерөөсөө би зогсоож чадахгүй чадахгүй байна гэж байгаа. Яасан тий тэр. Энэ өөрийгөө тэр хянаж чадахгүй байна, бид нарт хянагдахгүй байна гэдэг чинь тэр. Автоматар үйлдэгдээд байгаа. Далдах ухамсараас үйлдэгдэж байгаа. Тэр одоо блок тойрсон програмууд гэж би хэлдэг. Тий. Тэр нь ингээ ажиллаж байдаг. Тэгэхээр тэр програмчлагдсан, одоо блоклогдсон тэр зүйлийг та одоо тайлах хэрэгтэй болох юм байна шүү дээ. Тий, тэрийг одоо миний ажил тайлах ажил. Би ихэвчлэн үйлчлүүлэгчдэд зөвлөгөө өгөхөөсөө илүү өнөөдрийн нөхцөл байдлыг би шинжээ зөвлөгөө өгөөд суудаггүй. Өнөөдрийн үүссэн нөхцөл байдлын шалтгаан суурь тэр яадруу цөм нь хаана вэ? Тэрийг олдог. Тэр цөмийг заавал олох. Цөмийг олох ёстой. Цөмийг олж ижил тэр цөмийг одоо трансформац хийгдэнэ тий. Хувиргалт тэр саармагжилтыг хийсний дараа тэр хүн одоо хэд ингээд өөрт нь аюултай мэтээр тусгаж авч байгаа штэ тэр хүн ингээд тий. Тэр нь ингээд саармагжаад тайван ууч болчдөг. Тайвширна явагддаг. Тий. Өмнө нь ингээд хэд эмзэглээд байсан зүйл дээр дараа нь яг тэр зүйл дээрээ одоо трансформацийн дараа тэр одоо үйлдэл дахиад ирдэн штэ. Тэгэнгүүтээ уужуу тайван хандах. Тий ерөөсөө асуудал биш юм шиг болчдөг. Айгүй сонин кейс сонссон байхгүй нөгөө хүүсээ голцсон юм хтэйгээ те. Та тэрэнд тэр бодит кейсийг яриад өгөөч нөгөө хүүхэдтэй болохгүй байна. Тэгээд ер нь бол эмэгтэйчүүдийн талаасаа нэлээд юм хэцүү асуудалтай байгаа гээд нэг үйлчилж ирсэн гэдэг чинь. Тий, ер нь психосоматик анагаах ухаан бол хүний сэтгэл болон бие махбодын хоорондын хамаарлыг судалдаг. Сэтгэл биеийн хамаарлыг тий. Аа мөн энэ сэтгэл болон амьдралын болж байгаа өрнөж байгаа ингээ хамаарлыг судалдаг ухаан. За тэр эмэгтэй болохоор хүүхэдтэй болж чадахгүй байгаа. Тэр өндөгчний эндометриоз оноштой байхгүй юу? Эндометриоз оношийн шалтгаан нь өөрөө тодорхойгүй. Тодорхойгүй. Тий. Тэгээд өндгөн эс нь цөөхөн 0.3 байсан байхаа. Өө за. За тэр үйлчлүүлэгч маань яасан бэ гэхээр эхийн хэвлийд байхдаа ээждээ голлогдож байсан. Тэр айгүй сонин санагдсан байхгүй тий. Тэр ээж нь болохоор нэг хүүдээ дараа нь охидуудтай байсан байна л даа. Тэгээд хүүдээ хань хамгийн одоо багыг хүү болгож төрүүлнэ гээд ингээ горьдож байгаад хүү хүлээгээд тий. Хүлээгээд байсан. Ээж гэхдээ охин төрж байсан. Тэр ээжийн тэр сэтгэлийг охин хүүхэд мэдрээд блоклогдсон байгаа байхгүй юу? Сэтгэл зүйн блок үүссэн. Тэгэнгүүтээ амьдрал дээр тэр багадаа ч гэсэн үргэлж ээжээсээ ингээ сонсч байсан байна. Тэр яриаг нь давтамжтай тий. Давтаа. Тэр одоо ээжийн нэг хүсэл биелэгдээгүй нэг үлдээд байгаа шүү дээ. Тэр ээжийн буруу бол байхгүй тий. Тэр бол санамсаргүй ингээ яриад байгаа. Хүүхэд чинь тийм тэр чинь хүүхэд сэтгэл зүй дээрээ болохоор юмыг ялгаж салгаж чадахгүй шүү дээ. Ээжийн яриад байгаа бүхэн үнэн. Яг зөв ярьж байна гэж тусгаж хүлээж аваад байдаг. Ийм юм байх ёстой байсан байна. Тэ. Ээж юу гэж ярьдаг байсан бэ гэхээр чи хүү болж төрсөн бол ахдаа ингээд туслаад хань болоод явахгүй юу гэж үе үе ярьдаг байсан байна тий. Тэр ёстой санагдсан бол гээд. Тэгэж үе үе ярьж ирснийг нь ингээд сонсдог. Тэгээд хүү болох гэж хичээдэг. Өөрөө өөрийн мэдэлгүй тий. Өөрийн мэдэлгүй тэр одоо ахдаа хань болох тий. А өөрийн мэдэлгүй нэг мэдгэтэл ерөнхийдөө тэр блок болцсон байгаа байхгүй юу. Дараа нь тий, дараа нь хүнтэй суuna, хүнтэй суусан ч нөгөө өөрийнхөө тэр нөгөө ээжээс нь суулгаж өгсөн блок биш үү тий. Чи хань болох ёстой. Тий, хүү болж төрөх ёстой байсан. Чиний үүрэг байна гэдэг ийм ачаа мэдрээд байгаа байхгүй юу. Далд ухамсарын түвшинд ийм ачаагаа үүрцэн байгаа болохоор тэр хичнээн ингээ хүнтэй суугаад айлын бэр болоод явсан ч гэсэн нөгөө хойшоогоо нөгөө аав ээж тий ах нарыгаа хараад үргэлж ингээд өөрийнхөө гэр лүү ингээ яваад туслаад ингээд яваад идэм байх л даа. Тэнгууд туслаа. Тий. Тэгсэн чинь нөгөө гэр бүлийн зөрчил үүснэ үсттэй. Нөхрийн талаас гомдлож эхэлнэ тий. Тэгээд ийм асуудлууд үүсэх. Дээрэс нь энэ жирэмслэхгүй олон жил явж байгаа. Энэ бүхнийг ингээд шалтгааныг нь хайгаад үзсэн чинь тархинд тий одоо оюун ухаанд эрэгтэй хүн болох байсан гэдэг юм өөрийгөө голж байсан. Хүйсээ голцсон. Хүйсээ голцсон тий. Ер нь бол эмэгтэй хүн өөрийнхөө байгалиасаа өгөгдсөн энэ одоо шинж чанар байгаа штэ. Энийгээ өөрөө голох тий. Хэн нэгнээсээ гологдох эсвэл нөхөртөө гологдож байгаа мэдрэмжийг далд ухамсар яаж ойлгодог вэ гэхээр ер нь энэ эмэгтэйлэг шинж маань гологдож байгаа юм байна. Энэнээсээ болоод миний эзэн ингээд сэтгэл нь ингээд гэмтэж байна. Тийм учраас тэр. Ямар даалгавар авч байгаа вэ далд ухамсар жишээ. Тэгэхээр одоо ямар нэгэн байдлаар хичээх хэрэгтэй болчих тий. Тий, тэр авч байгаа даалгавар нь болохоор эмэгтэйлэг шинжийг дарангуйлж тий. Аа. Дарангуйлж одоо эрэгтэйлэг байх гэж хичээ. Нь шүү дээ. Яагаад гэвэл тэр гол надад тэр нь аягүй сонин санагдсан байхгүй. Тэгээд тэр сэтгэл зүй нь тухайн хүний нөгөө нэг эмэгтэйлэг одоо тэр өндөг өвч ч гэдэг юм уу тий. Өндөг өвч болон байх шалтгаан болсон гэхээр миом болон тэр өндөг өвчний эндометриозуудын психосоматик шалтгаан нь болохоор ерөнхийдөө эмэгтэйлэг шинжээрээ эмэгтэй гэдэг хүйсээрээ гологдох мэдрэмж авах. Тэр надад тун сонирхолтой санагдсан. Тэгээ хүмүүс сонсоосой гэж бодлоо. Тэгээ хамгийн гол нь тэр блокоо тайлуулсан чинь тэр өвдөлт өвчин байхгүй болж гисэн гэж бодлоо. Тий, одоо тэр үнэхээр блокоо тайлуулаад явж байгаа шүү дээ. Энэ чинь тэ хэд хэдэн удаа уулзсан. Тий, маш олон тэр зан үйл болж ингээд суучихсан байгаа тий. Дээрээс нь зан үйл болж суучихсан гэдэг маань нөгөө өөрийгөө орхиод үргэлж эмэгтэй гэдгээ орхиод тий туслах хэрэгтэй. Би эр хүн болох хэрэгтэй юм шиг өөрийнхөө байгалиасаа өгөгдлөөсөө давсан ачаагаа үүрээд байгаа. Нэгт. Хоёрт өөрийгөө үргэлж нөгөө голдог. Тэг эмэгтэй байдлаа. Тэгээд тэр нь биед нь нөлөөлчихсэн тийм. Биед нь нөлөөлсөн. Энэ биед нь нөлөөлсөн гэдэг чинь ерөнхийдөө эхлээд ер нь бол далд ухамсарын програмууд чинь тэр харилцаан дээр нь үүсдэг. Дараа нь бүр ингээд болохгүй бол ингээд тойрог цикл шиг эрүүл мэнд дээр ингээд гарч ирдэг. Ер нь бол сэтгэлийн өвчин энэ биеэрээ гардаг гэж байгаа шүү дээ. Бие сэтгэл хоёр холбоотой. Холбоотой. Тэр би энэ дээр нөгөө нэг тэр юуг сонсчихсан байхгүй хорт хавдрын тухай сонссон байхгүй бас тий. Аялгны хорт хавдар гэхэд одоо сэтгэлийн бас л блоктой холбоотой байдаг гэх тий. Блоктой холбоотой. Ер нь хорт хавдар чинь ер нь явж иж бас энэ сэтгэл зүйн асуудлаас үүдэлтэй гэдэг гэдэг тий. Тий, ерөнхийдөө нэг шалтгаануудын нэг. Нэг нь тий. Одоо ямарваа нэгэн нөгөө юм асуудалтай өвчтөн байлаа ингээ ороод ирж байгаа шүү дээ. Тэнгүү тэрийг ингээд нөгөө хүмүүс чинь дандаа яг үндсэн шалтгаан нууцсан байдаг гэдэг байгаа тий. Үндсэн шалтгаан бол нуугдмал. А тэгэхээр наана бол ийм асуудал яриад байгаа шүү дээ. Хардаад байна ч гэдэг юм уу би жирэмсэн болохгүй байна ч гэдэг юм уу ингээл тий. Янз бүрийн асуудал байгаа. Тэнгүү та нөгөө ингээ өнгөрсөн дурсамж руу нь орж ингээд тэр хүний нөгөө блокийг хайх болдог гэсэн шүү дээ. Бараг мөрдөгч шиг ажилладаг гэсэн тий. Ерөнхийдөө дурсамж руу нь ороод тий. Тэгэхээр тэр олон хүмүүсийн дурсамжийг ингээд сонсохоор ер нь хүнд хүнд дурсамж байх уу ер нь байгаа. Хүнд хүнд дурсамжтай хэцүү санагддаг уу ер нь нэг талаасаа бас тий. Надад болохоор миний нөгөө хобби сонирхол би үнэхээр энэ мэргэжилдээ хайртай болоод онцлог тий ингэж ухаж ойлгох айгуу дуртай. Би юмыг тийм болохоор тэр өнөөдрийн үүссэн шалтгаан нь болохоор одоо жишээлбэл намайг нөхөр маань ерөөсөө хүндлэхгүй ойлгохгүй гэж ирж байгаа шүү дээ тий. Тэгээ шалтгаан нь нөхөр болчхоод байгаа байхгүй. Гэтэл тэр хүний өнцгөөрөө нөхөр нь байгаад байдаг. Миний өнцгөөрөө би өөр юм хайгаад байдаг байхгүй юу. Тэр хүн яагаад нөхрөөсөө тийм юм авах тий одоо ойлгогдохыг хүсээд байна те. Нэг хэрэгцээ нь хангагдаагүй яваад байгаа байхгүй юу. А гэхдээ өнөөдөр бол мэдээж эрэгтэй эмэгтэй хүний хувьд ойлголцох тий амар амгалан эвтэй амьдрах нь чухал. А гэхдээ хэд тий одоо аливаа юм хэмжээнээс ингээ хэтэрсэн, илүү гомдоллсон тий энэ нь бүр гэр бүлийн харилцаа сэтгэл зүйд нөлөөлсөн ийм зүйлүүдийг ингээд хайгаад үздэг. Дурсамжуудаас нь хайдаг. Орж иж тий. Маш сайн судалж иж. Аха. Одоо жишээлбэл өөрт чинь тий 35 32 33 та байх юм бол 32 жилийг чинь түүхээс чинь би мөрдөгч шиг тийм эрэл хайгуул хийдэг, анализ хийгээл ингээ гаргаж ирээл ерөнхийдөө нэг уулзалт 2-3 цагийн дотор асуудлынхаа тэр цөм ядрог нь олоод трансформац хийгээл өгдөг. Тийм. Тэгж л тайлагддаг тий. Тэгээд тайлагдахаараа хамгийн гол нь маш сайн үр дүн гаргадаг тий. Маш сайн үр дүн гардаг. Одоо жишээлбэл хүндлэхгүй байсан бол бараг хүндлэгддэг болоод тий. Тийм. Хүндлэгдэхгүй байгааг нь хүндлэгдэж байгаа би хүндлэгдэж байна гэд дараа нь ингээ ярьдаг байхгүй юу. А гэтэл нөгөө юу үзэл бодол харах өнцөг өөрчлөгдсөн байгаа байхгүй юу. Цаанаа болоо. Тий. Одоо хайр дутагдаад исэн хүн чинь хайр нэхэд яваад байдаг. Тий. Хайр горьдоод хайр горьдож байгаа үед энэ бол нөхцөлтэйгөөр гэж ойлгоод тэр хүнд би ингээд айгүй сайн сэтгэл гаргаж ийн гэд өөрөөсөө ингээд энерги үйлдэлүүд хийгээд байдаг. Тэг хүлээгээд байдаг байхгүй юу тэр хүнийг. Энэ бол блоктойгоо холбоотой нөгөө цаана нь тэр хайр дутагдаж исэн дурсамжуудтайгаа холбоотой ингээд сэдэрж байдаг. Жоохон нөхөр ингээд анхаарахгүй байгаа тохиолдолд нөгөөх нь ингээд хүүхэд насны нэг дурсамж тэр травма нь сэдрээд байдаг. Тэр дурсамжуудыг олоод яг тэр дурсамжуудыг тэр болох нь шүү дээ. Дурсамжийг олоод. Яг тэрэн дээр нь хувиргалт хийж өгнө. А гэхдээ өнөөдөр хамгийн гол нь үйлчлүүлэгчид өөрсдөө юунаасаа болоод байгаагаа мэддэггүй. Хэн ч мэдэхгүй тий. А одоо энэ яриад байгаа зүйлүүдийг нь бүгдийг нөгөө ажиллаж байгаа явцдаа гаргаж ирдэг байхгүй юу? Тийм, тэр надад их сонирхолтой сонссон. Тархи яг нөгөө нэг жинхэнэ нөгөө зүйлээ нуугаад те, жинхэнэ блокоо нуугаад зүгээр дандаа ингээ өөр зүйлийг буруутгаад яваад байдаг гэх. Тэр бүр үнэхээр сонин санагдаж байсан л та тий. Тэгээд ер нь ийм юуны асуудалтай хүмүүс бас их орж ирсэн тохиол байдаг гэсэн л одоо донтолт те. Одоо мөрийтэй тоглоом ч юм уу, архи ч юм уу те. Одоо тий, бэтэд донтсон. Бэтэд донтсон тий. Аа. Тэгээд тэрэн дээр нэг сонин кейс сонсч байсан. Та тэрийг нэг яриад өгөөч тий. Аа. Одоо бэтэд донтож исэн нэг үйлчлүүлэгчийг блогийг тайлж исэн. Тэр яасан бэ гэхээр тэр яг өөрөө болохоор мэдээж хүн болгон ухамсартай бүгд мэдж байгаа ухаантай энд хэрэггүй гэдгийг мэдж байгаа мөртлөө тий, энэ чинь далд ухамсар удирдаад тийшээ үйлдүүлээд байгаа байхгүй юу тий. Тэрийг тогломоор санагдаад хэрэгтэй юм шиг тий. Тэгэнгүүтээ энэ юу вэ гэхээр нэг үйлчлүүлэгч дээр би ингээд жишээ ингээд тайлбарлаад өгөхөд өнөөдрийн нөхцөл байдал дээр тэр маш олон өндөр тийм өрөнд орсон. Одоо хэдэн зуун саяын өрөнд орсон байгаа байхгүй юу? Тий. Тэгэнгүүтээ тэр юуны төлөө тэр бетийг тоглож байгаа вэ гэхээр хүлээн зөвшөөрөгдөх хүсэл байгаа тийм. Хүлээн зөвшөөрөх хэрэгцээ. Хэрэгцээ нь хангагдаагүй. Хангагдаагүй. Тий. Бага багад тий. Тий, тэр юунаасаа болоод байгаа вэ гэхээр ер нь багасаа ээж нь ерөөсөө хүлээн зөвшөөрдөггүй, өмнөр нь орж үргэлж өөрөө бүхнийг шийдэж зохицуулж өгдөг. Өмнөр нь ороод өмнөр нь ороод идэг. Ийм жишээ байсан. Аа тэгэнгүүтээ тэр чинь нөгөө эрэгтэй хүн чинь хүүхэд үеэс ингээд насанд хүрээд том одоо 30 гарцсан байгаа шүү дээ. Гэхдээ нөгөө өөрийн гэсэн тийм юу байхгүй, амьдралын жолоог өөр өөртөө өгөөгүй те, ээж нь удирдаад байгаа. Энэ болгон тэр хэцүү байгаа учраас ээжийгээ гомдоож болохгүй. Гэхдээ ингээ эсрэг гарч ирж болохгүй те. Тийм учраас гаргалгаа нь юу вэ гэхээр тэр бэдэд ороод их мөнгө олоод эрх чөлөөнд хүрэх байсан. Эрх чөлөөтэй өөрийнхөө тий, өөрийнхөөрөө амьдрахыг хүсээд байсан. Тийм цаагаараа ингээд явагдаад байдаг тий. Цаагаараа тэр одоо чөлөөгөө хүсээд байдаг. Хүсээд байна. Тэр хүсэж байгаа эрх чөлөө хүсээд байгаа тийм даалгавар далд ухамсарт очиж байгаа байхгүй юу тий. Тэгэнгүүт харуулах гал бас тийм тий. Далд ухамсар тэрийг биелүүлэх гэж бет рүү оруулаад байна. Аа, ямар нэг тийм экстрем юм руу оруулчихад байна тий. Тий, одоо бет рүү оруулж байгаа. Тэр бетэд сууж байхдаа ерөнхийдөө энэ тархи бол тий бидний далд ухамсар энэ яг бодит хэрэгтэй, энэ хэрэггүй гэдгийг ялгахгүй. Аа, далд ухамсар нь болоо тэр тэнд очсон байхад боллоо. Далд ухамсар яагаад гэвэл хүний мэдрэмжийг өөртөө даалгавар болгож авч идэг. Тэр бет дотор ингээд тоглоод сууж байхдаа тэр хүн ямар мэдрэмжтэй сууж хүлээн зөвшөөрөгдсөн эрх чөлөөтэй тий ялж байгаа тийм мэдрэмж аваад байгаа болохоор энэ нөгөө миний хүсээд исэн, манай эзний хүсээд исэн нөгөө нэг юм чинь ялагч олоомоор байгаа хүсэл чинь энэ биш үү гээд. Энэ байна. Тэгээд улам тийшээгээ дурлуулдаг. Цаана нь одоо хүүхэд насны тэр блокийн суурь нь хаана байсан бэ гэхээр 8 наснаас өмнөх тий ээждээ үргэлж шүүмжлүүлж исэн, хүлээн зөвшөөрөгдөөгүй байсан. Энэ бүгд далд ухамсарт кодлогдсоор байгаад өнөөдрийн амьдрал дээр ийм сөрөг үр дагаврууд аваад ирсэн. Тэр чинь уг нь бас нэлээд боломжийн айл ганц хүүхэд байсан гэдэг тий. Боломжийн айлын ээж нь дандаа урдуур нь ингэж орж юм шийддэг. Энэ хүү хөрөнгө чамд л очих байгаа юм чинь гэдэг нэг тийм ханддаг байсан гэдэг тий. Яг зөв. Эрх чөлөөнд нь халддаг тий. Тэгэхээр тархи бидний нөгөө тархи бас маш сонин ажилладаг байгаа байхгүй тий. Цаагуур ингээд өөр ингээд нэг юм ажиллагаатай байдаг. Аа. Саяны жишээн дээр болохоор ээж нь хүртэл уулзаж исэн. Одоо тэр ээж нь хүртэл ирээд байгаа. Тий. Ээж нь болохоор миний энэ хураасан хөрөнгө бүгд манай хүүгийнх штэ юу дутаад ингэж яваад идэм бол гэж байгаа байхгүй юу. А хүүгээс нь асуухад ажиллаад үзэхэд миний юм биш юм шиг надад санагддаг. Надад дарамттай санагддаг. Тэр нь эргээд дарамт болдог болцсон тий. Биш юм шиг санагддаг. Яагаад гэвэл би энийг тэр хөрөнгийг авах юм бол бүр улам нөгөө хүлээн зөвшөөрөгдөөгүй, өөрөө юу ч хийж бүтээгээгүй нэг мэдрэмжтэй. үлдэх гээд байгаа. Тийм болохоор туйлын нэг хүсэл нь юу вэ? Ээждээ хүлээн зөвшөөрөгдсөн нэг эр хүн болох гээд байна шүү дээ. Тий. Өөрөө юм бүтээх гээд байдаг. Маш нарийн зүйл байгаад байгаа байхгүй тий. Нэг аливаа нэг гарч байгаа үйлдлийн цаана. Тэгэхээр харин эндээс би нэг л зүйлийг сүүлийн их л ойлгоод байгаа, ингээд үзэгчд маань ч гэсэн ойлгоосой гэж бодод байгаа. Янз бүрийн үйлдлийн цаана дандаа өөр шалтгаан байдаг тий. Болохгүй байна, бүтэхгүй байна гэж байгаа зүйлийн цаана дандаа нэг өөр шалтгаан байж байдаг. Тэгээд ер нь эмчилгээний процесс бол ер нь хэр удаан үргэлжилдэг вэ ер нь дунджаар ер нь? 2-3 цаг. Зарим хүн дээр 4 цаг, 5 цаг сууж ирсэн тохиолдлууд байдаг. Яагаад гэвэл энэ блок буюу тэ энэ травмагийн нөгөө сэтрэлийн үеинд хэр давтамжтай амьдрал дээр нь тохиолдож исэн. Тэр болгон дээр нь нөгөө сэтгэлийн гацаа уналтууд ирж исэн үеүд байгаа шүү. Тэр хүн яаж байгаа л өөрөө ингээд аргадаал гарч байгаа тий. Тэгэхдээ ингээд тойрог цикл шиг дахиад ороод ирдэг. Тий. Яагаад гэвэл одоо энэ яагаад ийм нөхцөл байдал үүсдэг вэ гэхээр тархины энэ процесс юу вэ гэхээр бид нарт одоо тэр хүсэл байгаад байгаа шүү дээ. Одоо жишээлбэл би надад нэг айдас байна гэж үзэхэд айдас надад блоклогдохоос өмнө надад тэрнээс өмнө миний мэдэрсэн мэдрэмж байгаад байдаг. Тэр нь юу вэ гэхээр би үнэ цэнгүй ч юм уу хэн ч биш болох мэдрэмж авангуудаа надад айдас үүсэх. Энэ үнэ цэнгүй хэн ч биш мэдрэмж чинь юу вэ гэхээр би шүүмжлүүлэх ч юм уу доош одоо дорд үзэгдэж доромжлуулж исэн бол энэ миний аюулгүй байдлын хэрэгцээ хангагдаагүй гэсээ болоод ингээ айдас надад үүсчихэж байгаа тийм. Аюулгүй байдлын хэрэгцээ хангагдаагүй тийм. Хангагдаагүй. Тэр ихэвчлэн хүүхэд насндаа аюулгүй байдлын хэрэгцээ маш чухал байдаг. Тэгэхээр энэ хангагдаагүйгээсээ болоод айдсын блок үүсээд энэ айдас нь эргээд тий бусад хүмүүсийн өмнөр нь нөгөө өөрийгөө чөлөөтэй илэрхийлж чадахгүй болох ч юм уу, бусдын бодолд нөгөө хамааралтай болох, намайг юу гэж бодчих бол шоолох одоо шоолох юм болов, буруугаар бодох юм болов гэх мэтчлэн одоо ийм нарийн маш олон тийм одоо нөхцлүүд үйлдлүүдийг бий болгодог, үүсгэдэг. Тэр одоо ингээ манай найзуудын дунд нэг ийм хүмүүс бас айгуу их олон сонсогддог байхгүй. Одоо нөгөө эхнэр хүүхдээ бодохгүй ингээл нэг ах дүү нартаа л туслаад байх юм дээ. Нэг жоохон мөнгөтэй болохоор бол бараг нэг хаа байгаа бараг Америкт байгаа дүүдээ нэг ийм аавна гээл эсвэл нэг бараг ингээд өөрийгөө яая гэж ич бараг ингээл ах дүү нарыг л байдаг хүн байдаг гээд ингээ их тийм асуудал тэрнээсээ болж их гэр бүл асуудалд ордог гэж байгаа байхгүй. Тэр бас одоо нөгөө багадаа л их програмчлагдсан, өөрөө програмчлагдсан, өөрөө ч мэддэггүй тэрийг анзаарахчгүй. Тэгээд тэр нөгөө хажуугийнх нь хүмүүс нь хэцүү тусдаг тий. Тэгээд блоко тийм хүн чинь ингээд гаргалаа гэхэд тэр нь зүгээр болдог. Зүгээр болдог. Зүгээр болдог. Болж исэн хүн маш их байгаа. Миний үйлчлүүлэгчд дунд. Тиймэрхүү асуудлаас. Тэгээд аяндаа өөрийнхөө орон зайг ингээд үүсгээд эхэлдэг байна тий. Одоо ингээд тэр сая нөгөө ярьж исэн ярианы үргэлжлэл нь бид нар тэр хүсээд исэн хэрэгцээ хангагдаагүй л бол манай одоо энэ миний те чиний тархи тэр хэрэгцээгээ авахыг хүссэн гэдэг команд ингээ үлдчихэж байгаа байхгүй юу? Кодлогдоод. Кодлогдоод. Тэрийг хангахын тулд те насаараа л ингээд цикл болгоод яваад идэг. Тэр нь ингээд ухамсаргүйгээр л гарч ирээд ухамсаргүйгээр гарч ирээд идэг. За одоо ийм саяны хэлсэн өөрийгөө яая гэж ижил бусдад ингээ хамаг юмаа өгөөд идэг те ачаагаа үүрээд идэг. Энэ хүмүүс хэзээ анзаардаг вэ гэхээр бусдад маш их сэтгэл гаргаад бүх юмаа ингээ зориулаад те тэр үед нь айгүй өөрөө ингээд хүнд хэрэгтэй юм хийгээд байгаа юм шиг гоё мэдрэмж аваад тэрнээс нөгөө кайф аваад аз жаргалд ингээ яваад идэг. А гэтэл өөрд нь ямарваа нэгэн асуудал үүсгэхээр тэр хүмүүсийн үрд нь ерөөсөө тусалдаггүй. Байхгүй. Тусламж өгч исэн хүмүүсээс тусламж ирдэггүй. Яагаад гэвэл анханасаа энэ хүн өөр өөрийгөө болгочдөг гэдэг ойлголт нөгөө хүмүүст нь суучдаг. Тэгээд өөрөө энэ хүмүүсийн сүр сэтгэл зүйн аврагч сэтгэл зүйтэй хүмүүс байдаг. Аврагч сэтгэл зүйтэй хүмүүс гэж байна тий. Аврагч сэтгэл зүйтэй хүмүүс чинь хүүхэд насндаа травматай. Травматай. Тий. Одоо жишээлбэл ихэвчлэн миний анзаарч байгаагаар ээжигээ өрөвддөг. Ээжийгээ өрөвдөж исэн. Одоо аав ээжийн хэрүүл маргаан байгаа шүү дээ, тий. Аав ээжийн хэрүүл маргаан дээр хүүхэд зүгээр яг юу харж ийн тэрүүгээрээ шууд хүлээж авч идэг. Аавын зөв юм уу, ээжийн зөв юм уу гэдгийг ялгаж салгахгүй. Тэнд хэн уйлж ийн, хэн зовоод ийн. Нүдэнд хэн нь илүү зовоод байгаа юм шиг харагдаж байна. Ээж тий. Ээжийгээ ингээ өрөвдөөд тэгээд ээжийгээ гоё болох юмсан гэдэг ийм сэтгэлийн кодтой болчдөг. Тэгээд за би яах вэ ээжийгаа дүү нарыгаа гэж ингэж. Явж байгаад энэ нь бүр өөрийнхөө амьдралд ингээд хэвшмэл зүйл нь болоод өөрийгөө хойш нь тавьдаг тийм хүн болдог. Тэгээд тэр нь хожим ямар нэгэн байдлаар ингээд асуудал ямарваа нэгэн байдлаар гацдаг өдөр ирнэ. Яагаад гэвэл би ер нь юуны төлөө амьдраад байгаа вэ? Би бүхний төлөө ингээд гүйгээд байхад намайг гэх хүн байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Тийм. Гэдэг ийм ойлголт ирээд гацдаг. Ер нь бол сэтгэл зүйн тэр гутралд орох ч юм уу. Тэгээд нөгөө яриан дундаа сонсож байхад бас нөгөө нэг ингэж байсан байхгүй. Одоо юу гэдэг өмнөх үеийн одоо удмын ийм асуудал, удмын ийм зүйл генетикээр бас ингээд дамждаг гээд. Тэгээд тэндээс ирсэн травма хүртэл хүний талд ухамсар руу орж ирдэг гээд. Энэ надад бүр маш сонирхолтой зүйл санагдсан байхгүй тий. Нэг ёсондоо одоо аав нь ч юм уу тэрний өвөө нь те тэрнийх нь дээд талын өвөг дээдэс бараг хэдэн жил ч гэлээ те тэндээс орж ирсэн травма орж ирдэг гээд. Та энийг жоохон дэлгэрүүлээд яриад өгөөч. Тий, одоо ерөнхийдөө энэ өвөг дээдсээсээ уламжлагдсан ирж байгаа энэ одоо травма гэх юм уу тий. Энэ зүйлүүд 400 жилийн настай байдаг гэнэ. Ерөнхийдөө дундчлаар 400 жилийн дараа энэ нэг шинэчлэгддэг юм байна л даа. Аа, тэр нэг юм суусан юм тий. Одоо бид нарт ямар програм гацж ийн вэ гэхээр миний одоо анзарч байгаагаар нийгэмд яг юу болоод байх шиг вэ гэхээр бидний нийгмийн ардчилсан нийгэмтэй тий. А гэхдээ бид нарт нэг програм гацаад байгаа. Тэр нь юу вэ гэхээр өөрсдийгөө ээлдэг зөв ойлгуулж илэрхийлэх чадвар. Аа, өөрийгөө илэрхийлэх чадвар. Энэ бид нар нөгөө миний нөгөө таамаглаж байгаагаар энэ бол зүгээр л миний бодол тий. Одоо бид нарын нийгэм өмнөх нийгэм ямар байсан бэ гэхээр нэг удирдагчийн дор. Тий сүргээрээ амьдардаг байсан. Тэгээд одоо даргын үүдээс юм ярихгүй байх ч юм уу тий, тэр одоо сүргээрээ амьдарч байгаа штэ тий. Нэг удирдагчийн өөдөөс ерөөсөө хэн ч юм ярихгүй яривал одоо толгойгүй болох ч юм уу. Тий. Нэг ноёны дор л гэж тий. Тэгэнгүүтээ хэн тэрний даалгаврыг сайн биелүүлж чинь тэр хүн сайн хүн болж байгаа штэ тий. Яг энэ програм бид нарт өнөөдөр хүртэл байдаг. Өнөөдөр бид нарыг өөрсдийгөө илэрхийлье гэхээр энэ зүйл ингэ бариад иддэг чаддаггүй. Аа, далд ухамсарт нь далд ухамсарын автомат үйлдэгдээд байгаа байхгүй юу тий. Тэгэхээр өнөөдөр ингээ Facebook дээр бүгдээрээ ингээл коммент бичээд байдаг, бичээд байдаг тий. А яг өөдөөс нь ингээд ярих чаддаггүй. Тэг энэ бол яг гацалтанд орцсон байгаа. Тийм болохоор одоо хүмүүс одоо өмнө нь болохоор юу ч ярьдаггүй те, хүний даалгаврыг маш сайн хийсэн хүн бол хамгийн сайн нь байсан. Одоо өнөөдөр тийм биш болчихоод байгаа. Маш сайн бие дааж хэвээр маш сайн өөрийгөө илэрхийлэх хэрэгтэй болчихсон. Одоо нөгөө тий өмнөх бидний програм маань өнөөдрийн нийгэмд тархаа байсан. Өнөөдрийн нийгэм дээр чинь хэн нээлттэй багаараа гоё ажиллаж чинь тэр нь ингээд дэвшээд дэвшээд яваад идэг. Нийгэм огцом өөрчлөгдсөн тий. Нийгэм нь ингээд өөрчлөгдсөн учраас хүмүүс нь одоо хүний үгээр яваад байгаа нь ингээд ерөөсөө өсөлт байхгүй болохоор эргээд энэ дээр нөгөө сэтгэлийн уналтууд ирээд би яагаад ингээд ингээд төөрөөд идэг юу байсан бэ гэхээр цаана нь өөрийгөө нөгөө илэрхийлэх зүйл бид нарт байхгүй. Энэ бол бүр миний бодлоор анхнаасаа л байсан юм бол том магадлалтай байх шүү тий. Би бас энэ талаар сонсч л байсан тийм хулган дээр хүртэл туршилт хийгээд тий нэг юм аятайхан үнрийг ингээд өндөртүүлэнгүүтээ нөгөө хулгануудыг бараг зодоод байсан ч билүү тий. Тэгсэн чинь бүр ингээд дараагийн хулган нь ингээд зүгээр л тэр үнрийг авангуутаа зүгээр л айдаг болчихсон. Ямар ч шалтгаангүйгээр айдаг болчихсон гэсэн гэдэг байгаа байхгүй тий. Тэгэхээр яг л нэг юм хүнд ч гэсэн ийм ДНК-гаар дамжиж тий нэг ийм травмаар дамждаг юм бас байж таарад байгаа. ДНК-гаар дамжин эхийн хэвлийд байгаа үед аавын бэлхүүсэн дотор байгаа үедээ хүртэл авдаг штэ. Өө за аавынхаа тий бидний ааваас ирсэн травма ааваас ирсэн травма гэж байдаг. Тэгээ хүний бэлхүүсэнд байх үе гэхээр одоо жоохон тайлбарлаад өгөөч тий. Одоо эрэгтэй хүний бэлхүүсэнд байх үеийн гэхээр бид нар аавын тий аавын одоо нөгөө цусны тасархай байгаа штэ. Бид нар тий сперм байх үе. Сперм байх үед нь тий тухайн үеийн тухайн үеийн аавын стресс асуудлууд тий тэр үеийн сэтгэл хөдлөлүүд тэр одоо спермд нөлөөлж кодлогдох магадлалтай. Ёстой сан энэ бүр. Аягүй сонин, Монгол бараг яригдаагүй сэдэв шиг санагдаад байгаа байхгүй надад бол тий. Тэр бүтэн сайны уулзалтан дээр бас нэг хүн ярьж байсан байхгүй, нөгөө нэг аягүй их юм төлөвлөдөг, аягүй их юм хийх гэж гэнэт ингээл санаа орж ирээд тий. Бүр ёстой аварыг халаадаг гэж хойшлуулаад идэг гэдэг. Тий, яг хийх болонгуут бүр ингээд таг гацчдаг гэдэг байхгүй. Тий, хойшлуулад идэг. Бүр хойшлуулад байдаг тий. Тэгээ энээсээ болоод өөрийгөө буруутгаад эсрэгээр сэтгэлээр унаад байдаг гэх тий. Тэр хэдий ямар бас травматай бага насны асуудлаас болсон байх бол ер нь. Тий, ерөнхийдөө ийм сэдвээр маш олон хүмүүс ханддаг л та. Би ажлаа хойшлуулад байдаг. Яагаад гэдгийг мэддэггүй. Дандаа л хойшлно шүү. Тий, уг нь бол хийх ёстой гэдгээ мэддэг мөртлөө яг ажил хийх гэхээр л тэрийг чи угаач, энийг чи цэвэрлэе гэж өөр тийшээ яваад идэг, ажлаа хойшлуулсаар байдаг. Цагийн тулгаж, одоо цагийн тулгаж хийж байгаа учраас тэр чинь стресстэй шүү дээ. Энэ тайлан тооцоог маргааш өгөх болчхоод идэг те. Өнөөдөр л сууж хийж штэ те. Энэ чинь эргээд ингээ гэмших мэдрэмж төрүүлдэг гэж байгаа. Эннийхээ одоо блокийнхаа суурь ядро нь юу байсан бэ гэхээр хүүхэд байхдаа. Тэгэхээр нөгөө би үргэлжийн тэр хүүхэд байх үеийг л ярина. 8 наснаасаа өмнө тэр ээжийн одоо өгж байгаа мессеж нь тэр хүүхэд уг нь бол өөрөө ингээд хүсэж байгаа зүйл нь тоглохыг хүсэж байгаа. Тоглохыг хүсэж байдаг. Тогломоор байгаад байдаг хүүхэд штэ. А гэтэл ээж нь гэрээ цэвэрлэ. Дүүгээ хар. Байнгын тийм. А хэрвээ өөрийн хүслээрээ өөрийн ажил одоо тэр чинь тоглох штэ хүүхдийн чинь. Хүсээд байгаа. Зорилго байгаа. Зорилго нь тоглох болчхоод байна. Тоглох гэхээр тоглож байгаадаа тэр хүүхэд байхдаа яасан бэ гэхээр зодуулж загнуулж ирсэн. Тийм болохоор энэ тархинд юу гэж кодлогдож байна вэ гэхээр энэ тоглоом тоглож би өөрийн хүслийг биелүүлэх юм бол тий энэнээсээ болж шийтгэл авах юм шийтгэл авах юм байна. Айдас сууж байна тий. Ингэж айдас сууж байна. Тэгэнгүүтээ энэ хүн өнөөдөр амьдрал дээр яаж ийм вэ гэхээр хүний ярьсан зүйлийг хийчдэг, өөрийнхөө юмыг хийдэггүй, ингээ хойшлуулсаар л яваад идэг. Хүний юмыг болохоор хийгээд идэг. Хүний юмыг бол яаж хийж байгаа л хийчдэг гэж байгаа байхгүй юу? Гэс. А яг өөрийн юмыг болохоор яагаад гэвэл тэр чинь нөгөө сонин тийм. Энэ кодлогдсон байгаа ш. Тэрийг хийхгүй бол шүүмжлэл ирвэл энэ нөгөө юм сэдэрнэ. Траума сэдрээд аягүй юм сэтгэлээр унаад би ингээд тусалчих ёстой юмыг ингээд муухан болчлоо. Тэгэхээр ухамсаргүйгээр ухамсаргүйгээр үйлдэгдээд ингээд хойшлуулад байна гэсэн үг тийм. Тий, ухамсаргүйгээр ингээд хойшлуулад. Тэгээд блок юугаа сэтгэл зүйн асуудал шийдчих юм бол шийдсэний дараа ерөнхийдөө би нөгөө өмнө нь ингээд хойшлуулад хэвтээд идэг мэн ингээд зүгээр болцсон шүү дээ. Би одоо ингээ өөрийнхөө хүслээрээ амьдраад байгаа. А бусад хүмүүсийн даалгавар энэ тэрийг би үгүй гэж хэлж чаддаг болсон гэж байгаа. Тий. Өмнө нь үгүй гэж хэлж чаддаггүй байсан хүн чинь нэмээд үгүй гэж хэлж чаддаг болоод байгаа. Тэгээ энэ ташинд бас үзэгчдэд бас нэг хэлмээр байна л да. Ер нь хүний нөгөө нэг далд ухамсар чинь 8 нас хүртлээ яг ингээд маш их төлөвшдөг гэдэг байгаа юм тий. Тэгээ яг энэ үеийнхэн програмаараа ямар програмчлагдсан тий насан туршдаа яг тэр програмаар явдаг гэх тий. Ерөнхийдөө хүүхэд өөрийнхөө дүгнэлтийг 8 нас хүртэл би ерөнхийдөө ийм хүн гэдэг дүгнэлтүүдийг аваад папкууд одоо энэ тэрийг одоо архив гэх юм уу? Архив үүсгэж тий үүсгэждэг. Одоо жишээлбэл эрэгтэй хүмүүсийн архив одоо аавыгаа харна, тэ бусдыгаа харна, ээжигээ харж байгаа бүх одоо архив тэнд архивлагдаад хадгалагдана далд ухамсарт. Тэгээ дараа нь одоо эрэгтэй хүмүүсийн папк хэрэгтэй болно шүү дээ. Нөхөртөө суухаар надад ямар одоо архив байгаа билээ? Мэдээллүүд байгаа билээ. Тэр папкнаас юмнууд гарч ирнэ. Аавтай адилхан хүмүүстэй суучлаа энэ тэр гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Тий. Одоо жишээлбэл ерөөсөө наа чинь бүр ингээд аягүй олон нарийн шийдвэр дээр хүртэл маш хурдан хугацаанд яг тэр 8 насны дурсамжуудаа сап авахдаг байна шүү дээ. Хүн өөрөө мэдэлгүй. Тэрийг өөрөө мэдэхгүй шүү дээ. Уг нь бол хүмүүс өөрийнхөө одоо хань ижилээ би өөрөө ингээд сонгосон гэж боддог. Тий, ихэнхдээ энэ чинь одоо далд ухамсарын тий үйлдлээр явдаг. Яагаад гэвэл бид нар сонгох боломжгүй, бид нар дурлж ижил нөгөө хүн рүү татагдж байгаа үсттэй тий. Энэ мэдрэмжээрээ бид нарыг удирдаад байгаа. Энэ мэдрэмжээр дамжуулаад тий, мэдрэмжээрээ дамжуулаад чиглүүлж байгаа. Яг өөр бий болсон туршлаган дээрээ суурилаад тий. Тий. Тэгээ бас нэг ийм хүн орж ижсэнийг би анзаарсан л да, нөгөө аягүй өөртөө итгэлтэй ингээл ярьж мариал юм уу бэлдээл одоо тэг хичээл ном ч гэдэг юм уу презентаци ч гэдэг юм уу бэлдээл те. Тэгээд яг олонний өмнө гарчхаар л таг болчдөг гэдэг байгаа байхгүй. Мартчихдаг, таг болоод сандраад шал өөр юм яриад л те. Бүр тэг энийгээ яаж шийдэх үү гээд нэг орж ирсэн хүн байсан шүү дээ. Тэр одоо жишээ нь энэ голцсон юунаас болсон зүйл байх бол? Энэ болохоор. Одоо тайзны айдас байгаа шүү дээ энэ чинь тий, олонний өмнө гарахаараа ярьж чадахаа байчих, сандрах, зүрх ингээд түг түг гэж цохилох. Ийм одоо кейсээр олон хүн терапи авсан. Надад бас ийм үйлчлэл аймар их орж ирдэг байхгүй. Яг ингээд зүг зүгээр байж байсан. Яг камераас гол байхгүй болж тэрээс. Тэгэхээр бид нар терапи авах шаардлагатай. Тэгээд юунаас бас юунаас болж байгаа вэ гэхээр энэ нь болохоор одоо хүүхэд настай л холбоотой. Хөрхий одоо бид нар төрсний дараа ер нь бол зоригтой байдаг штэ тий. Өөрсдийгөө илэрхийлээд юу хэрэгтэй байна тэрийг заавал ээждээ уйлж ингээд авахуулдаг тий хүүхэд чинь орилж байгаад ч хамаагүй. Яг энэ үед нь өөрийгөө илэрхийлж байгаа олонний өмнө гарч байгаа үед шийтгэх ч юм уу тий чи дуугүй гэдэг ч юм уу. Том хүний ярианд битгий ороод бай гэдэг тий. Ярианд битгий ор. Гэх мэтчлэн одоо манай нийгэм дээр маш их нөлөөллүүд байдаг. Тэр хүний хувьд гэх юм бол одоо жишээлбэл тий одоо надад ирж байсан хүмүүс байгаа. Одоо 30 хэдтэй нэг эмэгтэйгийн жишээг нь ярья л да. Аягүй өндөр потенциалтай. Маш сайн сурлагатан тий. Одоо ажлын тэр карьер нь хүртэл маш сайн явж байгаа. Маш сайн карьертай. Тий, одоо бүр гадаадд магистр сурж байгаа хүн. Тэр олонний өмнө гарахдаа яг нөгөө ажлаа танилцуулахдаа өөр юм ирэхгүй сандраад байдаг. Нөгөө юмаа мартаад байдаг. Тэгээд тэрэндээ хэд хоногоор шаналдаг гэнэ. Одоо намайг ингээд сул дорой гэж бодчихлоо доо. Уг нь бол тий уг нь тэр хичээгээд айгуу гоё өөрийнхөө нэр хүндийг ингээд гоё болгоод явж байгаа штэ. А гэтэл ганц ингээд тайзан дээр гараад хэн ч биш болох мэдрэмжээс айгуу их айдаг. Тэгэхээр энэ юу байсан бэ гэхээр хүүхэд байхдаа ээж нь хөдөө эмээ өвөөдөөрөө үлдээдэг. Тэгээд аавгүй байсан. Тэгэхээр ээж нь хүүхдүүдэд тэжээх ёстой тий эмээ өвөө дээрээ үлдээдэг. А одоо тэр ээжийнхаа дүү нар нь байдаг юм байна. Үргэлж нөгөө шүүмжилж загнадаг. Тэгээ өөдөөс нь юм ярихаар чи юугаа мэддэг дугай. Үргэлж тэгдэг гэнэ. Одоо яг миний ажиллаж байгаа бид хоёрын ажиллаж байгаа одоо процесс төр юу болдог вэ гэхээр дандаа үнэ цэнгүй гэдэг мэдрэмж авдаг. Хүний өөдөөс юм яриад үнэ цэнгүй хэн ч биш мэдрэмж авдаг. Тэгэнгүүтээ энэ мэдрэмжээс айдаг болсон кодтой. Айдаг болсон кодтой. Тэгэнгүүтээ тэр хүн өнөөдөр маш сайн сурлагатан маш сайн хичээсэн тий. Тэгэнгүүтээ тайзан дээр гарах ч юм уу олон дарга нарын өмнө гарч одоо илтгэлээ тавих, ажлаа танилцуулахдаа энэ мэдрэмжийг авахаас айдаг код нь ажиллаж байдаг. Автоматар ажиллаж байдаг болохоор чи олонний өмнө гарахдаа ингэж үнэ цэнгүй мэдрэмж авдаг штэ. Тэгснээсээ дуугүй байв гэж байгаа юм шиг айж сандаргаад нөгөө ярих гэж байгаа юмыг мартуулчихдаг. Өчнөө бэлдсэн юм байхгүй болчихдог. Байхгүй болчихдог. Тэгэхээр ерөнхийдөө энэ яагаад энэ блокууд үүсээд байгаа тархины энэ одоо програмууд яагаад ингэж ажилладаг вэ гэхээр ерөнхийдөө бид нарыг амьд үлдээхийн тулд тий өнгөрсөн бидний туршлага, өнгөрсөн дурсамжууд дээр авч байсан тэр гэмтлүүдийг давтан авахуулахгүй байхын тулд кодлогдож өгч байгаа. Автоматар хамгаалж. Нөгөө өнөөгийн нөхцөл байдал чинь шал өөр болчихоод байдаг. Өөр нөгөө чинь өөр карьертай болчихоод байдаг. Тэр хүн чинь 30 гарчихсан байгаад байдаг. Гэтэл нөгөө гэмтэл авч байсан үеийн нэг дөрөв нас байгаад байдаг. Тий. Тэгэнгүүтээ тэр дөрвөн насны авсан энэ код байгаа шүү дээ. Тий. Тэр 30 гарнуу, 40 гарнуу, 50 гарнуу хамаагүй насаараа ажиллаж байдаг. Тэгээд нөгөө нэг юм циклтэй гэсэн шүү дээ. Тэр нэг юм циклийг л бас их зогсоох хэрэгтэй юм байна те. Байнга давтагдаж гарч ирдэг маш аюултай зүйл байгаа даа. Одоо тэр циклтэй гэж байгаа шүү дээ тий. Энэ нь өөрөө хүүхдүүд рүүгээ бид нар энэ үл ухамсарлахгүйгаараа үйлдэгдээд байгаа энэ зүйлүүдийг өөрсдөө анзаарахгүй хүүхдүүд рүүгээ өгөөд байдаг. Тэгээд хүүхдүүд нь дахиад цаашаа хүүхдүүд нь ч гэсэн өөрсдөө ингээд аваад блоклж авч байдаг. Жишээлбэл юм бол бид нар өөрсдийнхөө нөгөө ээлдэг зөвөр илэрхийлэх загвар бидний далд ухамсарт ер нь дутмаг юм шиг санагддаг. Одоо ойлголцох. Энэ дээр би танаас нэг асуулт асуумаар байгаа байхгүй. Одоо ер нь ингээд та яг олон үйлчлүүлэгчтэй харьцаж байсан байх. Гадаад үйлчлүүлэгч Монгол үйлчлүүлэгчдийн онцлог гэж угаасаа байгаа байх те. Ер нь бас нэг сэтгэл зүйн онцлог. Гадаад хүмүүсийн сэтгэл зүйн онцлог болон манай Монгол сэтгэл зүйн онцлог ялгаатай. Одоо жишээлбэл бид нар Европын тэр терапи хийдэг сэтгэл зүйн арга барил техникүүдийг шууд хуулбарлаад аваад ирэх юм бол таардаггүй. Таарахгүй тийм. Таарахгүй. Одоо тэрийг одоо миний өнөөдрийн энэ хэрэглэж байгаа арга барил маань болохоор монгол хүний сэтгэл зүйд тааруулсан. Тэр монгол хүмүүст ихэвчлэн ямар сэтгэлийн ийм блок. Байна. Програмууд нь байна. Тэ өөрийгөө илэрхийлдэггүй, том хүний үүдээс юм ярьж чаддаггүй гэх мэтчлэн аав ээжийгаа хүндэлдэг тий. Энэнд нь тохируулсан өөр юм гэсэн юм техникүүдтэй. Тэгэхгүй яг нөгөө гадаадын тэр техник арга аргачлалыг авчираад авчирангуут өөр шууд ингээд чи яг энүүгээрээ одоо энүүгээрээ хоёулаа ажиллая гэвэл тэр булга тайлагдах. Тайлагдахгүй. Үлддэг. Тэр хүн юу хийгээд байгаагаа мэдэхгүй шүү дээ. Тэгээ тайлагдаж байна үгүйгээ мэдэхгүй. Би анализ хийгээл трансформац хийгдэж байгаа үед сөрөг мэдрэмжүүд дандаа хувирж эерэг болж автоматар өөрчлөгдөж. А тэр Европын ч юм уу өөр газрын техникүүдийг авчираад ажиллахад хэвээрээ л байгаад байдаг тэр хүн ерөөсөө өөрчлөлт нь явагдаагүй. Тийм, мэдрэгддэггүй. Мэдрэгдэхгүй байгаад тэр хүн тий. Тэгэхээр яг Монгол хүний бас нэг онцлог. Монгол хүний онцлог сэтгэл зүйн ялгаа байгаа. Бид нар өөрсдөдөө тохирсон тийм аргачлалтай болох ёстой. Боловсруулах ёстой тий. Хохирогчийн сэтгэл зүйтэй хүмүүс гээд л айгүй бас яриад садах. Тэр ямар учиртай хүмүүс юм бэ тий. Аа. Хохирогчийн сэтгэл зүйтэй хүмүүс гэдэг нь болохоор хариуцлагыг үүрэх ерөнхийдөө сонирхолгүй хүмүүс. Өөрийнхөө амьдралын буруу бүх зүйл ерөнхийдөө нийгмээс ч юм уу хэн нэгнээс болж байгаа гэж гомдлоо л яваад байдаг. Одоо бол өөр хүмүүс л одоо юм. Тий, жишээ нь одоо нийгэм буруутай ч юм уу улс төрийг муулаал тий ингээд яваад байгаа хүмүүс маш их байгаа шүү дээ. Ер нь энэ бол хохирогч сэтгэл зүйн ерөнхийдөө нэг төрөл гэж би бодож байгаа. тий. Гэхдээ тэгэх юм бол яалчгүй төрөл юу болоо явчих чинь тий. Ер нь бол хариуцлагыг үүрэх дургүй. Тэр одоо бас л хүүхэд байхдаа авсан ямар хүн сэтгэлийн байх бол травматай холбоотой. Хохирогч сэтгэл зүйтэй хүмүүс ер нь бас л буруутгалаас болсон. Одоо жишээлбэл хүүхэд байхдаа ихэвчлэн хохирогч сэтгэл зүйтэй хүмүүсээс миний анзаардаг блок юу байна вэ гэхээр хайрын хэрэгцээ хангагдаагүй. Хайрын хэрэгцээ хангагдаагүй. Одоо жишээлбэл нийгмээсээ ингээд хүлээлт горьдоод суугаад байгаа шүү дээ. Тэ одоо улс төр маань гоё хүмүүс гарч ирвэл энэ нийгэм гоё болвол би гоё болно гэд тэ. Яг иймэрхүү маягтай нөгөө хайрын хэрэгцээ хангагдаагүй тэр хүүхэд насны аав ээжийн ч юм уу хайр дутуу хайр дутуу байснаасаа болоод энэ хэрэгцээ хангагдаагүй учраас автоматар энэ далд ухамсарын үйлдэл нь юу вэ гэхээр бусдыг буруутгаад байдаг. Эд нар ийм зөв биш болохоор би ийм аз жаргалгүй байна гэдэг ийм ойлголтод бүр гүн гүнзгий суучихсан явж байдаг. Ер нь хохирогч сэтгэл зүйтэй хүмүүстэй ажиллахад айгүй удаан үр дүн авдаг хүмүүс. Тэг яагаад гэвэл өөрийн чинь талаас ийм шүү гэдгийг ойлгож авах нь айгүй хаалттай, хаалттай, блоктой тий. Блоктой. Тэр блокийг тайлна бас л хэд хэдэн уулзалтууд хийгдэж ижил ер нь засардаг. Маш сайн үр дүн гарсан үйлчлүүлэгчид байгаа. Байгаа тий. <laughs> Байгаа. За тэгээд өнөөдрийн подкастэнд маань хүрэлцэн ирсэнд баярлалаа танд. Тийм маш сонирхолтой яриа өрнүүллээ. Ер нь сэтгэл зүйн боловсролыг бол үзэгчид маань бол маш сайн авах гэж би бас бодож байна тий. Тэгээд маш их баярлалаа. За урьсанд баярлалаа. Тий. Танд бас хэлээгүй үг байгаа биш үү? Ер нь сэтгэл зүйн одоо салбарт. Ер нь миний одоо хэлэхийг хүсэж байгаа зүйл юу вэ гэхээр өнөөдөр өндөр одоо хүүхдэдээ хэт өндөр шаардлага тавьж байгаа байдал маань тэр хүүхдийн дутуугаасаа болдоггүй. Энэ зүйл аав ээжийн өөрсдийнхөө дотоод сэтгэл зүйн асуудалтай холбоотой өөрсдийгөө хүлээн зөвшөөрөөгүй хүн хажуудах байгаа хүний алдаа дутагдалд хэт фокуслж тэрэнд анхаарч болохгүй байгаа мэтээр засах оролдлого хийгээд байдаг. Тэгэхээр ерөнхийдөө хүүхдийгээ засъя гэж биш, эхлээд бид нар өөрсдийн сэтгэлийг ойлгож өндийж судлах ёстой. Хэрвээ хүүхэд болохоор таны зөвлөгөөг дагах магадлал 5% байдаг. Ерөнхийдөө үлгэрлэн дуурайж тэр харж байгаагаараа ингээд автоматаараа далд ухамсарт нь өөрөө ингээ аяандаа сууж байдаг. Зөвлөгөөг ингээ ойлгож тунгаан бодох, анализ хийх тэр ухамсар нь хүүхдэд хөгжөөгүй. Тийм болохоор бид нар өөрсдөө үлгэрлэн дуурай одоо жишээ үлгэр жишээ болох ёстой. Үлгэр жишээ болно гэхээр өөрсдийгөө автоматар барь хорь гэж байгаа зүйл биш. Энэ хоригдох, баригдах боломжгүй огцом ууртай үед хүн барьж чаддаггүй те. Яагаад ингэ уурлаж байгаа шалтгаан маань юу билээ? Тэг энэ гүн гүнзгий одоо сэтгэлийн гэмтлүүд юу байна? Өөр өөртөө л ажиллах хэрэгтэй юм болов уу гэж би одоо боддог. За маш их баярлалаа тий. За баярлалаа. За баяртай..